Библиэр хамтдаа нэвтрүүлэг бол Христэд итгэгчдийг итгэлийн өсгөлтөнд туслах зорилготой 7 хоног тутмын Библи сүмний хичээл юм. Өнөөдөр хичээлийг Eagle Broadcasting компаниэр ингэлэгч Том Терри заав. Та бүхэнд энэ нэвтрүүлгийн төгсгөл Библиэр хамтдаа сургалын өнөөдрийн хичээлийн хуулбар DVD хэрхэн авах тухай хэлж өгнө. Тиймээс үзэг цаасаа бэлтгээд энэ бүхнийг хичээл дуусгаад бичиж аваарай. За одоо бүгдээрээ өнөөдрийн хичээлийг заах Том Терри багштай уулзцгаая. Манай сүмийг сайн болгож байгаа зүйл хамгийн гол нь Бурхны хайрын дотор нөхөрлөж байгаа тэр итгэгч нарын ив нэгдэл. Тэгэд Бурхны өгтөө өдөр болгон хамт байж Бурхнаас зурж байгаа тэр итгэгч хүний хувийн амьдрал тэгээд тэдний хоорондын нэгдэл маань суглааныг усгадаг. Манай сүмийн бид нарыг Бурхны гарч чаддаг гэж бодож байна. Тэгээд тэр хайраас бид нэг хайрладаг, ахлагч хайрладаг, нэг хүндэлж чаддаг. Тийм учраас одоо манай сүлээ ер нь сайн зүйл гэж бодож байна. Бидний бие биендээ хандах энэ Бурхны хайр тэгээд бас Бурхны үг бид нарыг хамгийн их нэгдүүлж тэгж хамгийн сайн болгодог болоо гэж бодож байна. Өнөөдрийн Библиэр хамтдаа нэвтрүүлгээр сүнсээр төлөвшсөн сүмийн онцлог шинжүүдийг судална. Нийгэмд гүйцэтгэх Библийн үүргийн талаар янз бүрийн үзэл бодолтой маш олон төрлийн Христийн сүм байдаг. Зарим сүм нь сайн, хүчтэй итгэгчтэй гэдгээрээ нэрд гарсан байхад, зарим нь сул дорой, хоёр нүур гаргагч итгэгчтэй гэдгээрээ муу нэр зүүсэн байдаг. За тэгвэл та ямар сүмийн гишүүн бэ? Та өөрийнхөө сүмийг сүнсээр төлөвчсөн сүм болоход нь хэрхэн туслаж чадах вэ? Та бүхэн надтай хамт байж Библиэр хамтдаа нэвтрүүлгийн өнөөдрийн дугаараар гарах сүнсээр төлөвчсөн сүмийн онцлог шинжүүдийг олж нэнэ үү? Нэг тийм юу байна тэр хүний дүрсээ цовдлцсан. Би тэрнийг бүр их сониноор ойлгоод байдаг. Тэр шашиндаа их үнэнчээр зүтгэж тэгж одоо цовдлуулж байгаа юм болов. Тэгээд тэр шашин бол тэр хүнд яаж тус хүрэгдгийг тэр цовдлуулснаар одоо бөө мэд. Аливаа шашнаас дээгүүр тавих. Христийн шашныг тийм ээ. Бус шашинтай бол одоо зэрэгцэн орчихгүй гэсэн ийм үндслүүд бол ажиглахгүй л дээ. Нэг юм ном уншаа ч юм нэг үг хэлээ ч юм уу хүнийг ингээд босгож яах гэдэг бас тиймэрхүү ойлголт байгаа л та. Энэ хүмүүс нэг тэр үнд хит итгэх хэтрээд худлаад хуурамч дүр гаргадаг юм уу тэр эдгээр нь таалагддаг. Одоо тэр илүү уусч орсон ч гэдэг юм уу тэр талаасаа нөгөө хүмүүс чинь юу яадаг юм бэ л итгэхэд дахин төрнө гэж тийм тэр байдлаараа бас барилга байшингаас өсөрч өөрийгөө MN.mpg өтгөх тийм асуудал гардаг гэсэн тийм тэрийг дуулж ирсэн түүнээс биш сайн мэдгүй. Бид Христэд итгэдэгийнхээ хувьд иймэрхүү яриа сонсоод зарим талаар ичдэгч бас үүнийг үгүйсгдэг. Бид энэ хүнч Христэд итгэх талаар үнэхээр юу ч ойлгоогүй байна да гэцгээд. Эсвэл бид тухайн хүний санаа бодол үнэн гэдгийг хүлээн зөвшөөрдөгч энэ бүхэн надад биш бусдад л хамаатай гэж боддог. Гэвч заримдаа Христэд итгэдэг зарим нэг хүний зам байдал, ажил үйлсийн талаар үл итгэгчдийн хийсэн ажиглалт харамсалтай нь дэндүү үнэн байх нь бий. Тэгвэл зарим сүм тентхэн итгэгч нарт муу нэр зүүлэгдэх зүйл нь юу юм бол? Хүмүүс Христэд итгэх итгэлийг тухайн сүмийг эсвэл зарим нэг итгэгчийг зам байдлаас нь болоод сайн муу гэж ангилах гээд байдаг. Бусдын ааш авирыг хараад үнэлж цэгнэх нь байдгал зүйл. Гэхдээ бид тухайн сүм эсвэл хувь хүн заавал сайн эсвэл муу байх албагүй. Харин тэд төлөвшсөн эсвэл төлөвшөөгүй байж болох юм гэж бодох хэрэгтэй. Төлөвшөөгүй байх нь тийм ч муу гэсэн үг биш юм. Энэ бол зөвхөн өсөлтийн шатанд даал байгаа хэрэг. Гэхдээ зарим нэг сүм зөвхөн төлөвшөөгүй байх бус. Үүнээс ч муу хэрэгт орооцолдсон тохиолдол байдгаар. Тэгэхээр яагаад зарим сүмийн өсөлт зогсож эсвэл муу хэрэгт оролцдог юм болоо? Теологийн профессор Вен Грудин сүнсээр төлөвшсөн сүм буруу онол сургаал болон зан авираас ангид байгаа хэм хэмжээ ба сүмийн талаар харуулсан ертөнцийн эзний хүсэлтэд нийцэж байгаа хэм хэмжээг сахидгаа гэж тодорхойлсон байдаг. Нэг үгээр хэлбэл Христэд итгэгчдийн онол сургаал ба тэдний зам байдал хоёр хоорондоо салшгүй холбоотой байдаг гэсэн үг. Муу онол сургаал буюу Библийн худал номлол дараа нь Христэд итгэгч хүний амьдралд өөр аяндаа Библиэд өгүүлсэн зөв зохистой зам байдлыг бий болгодог.
Хүмүүс зүрх сэтгэлдээ юунд итгэн тийм л зан хашиг гаргадаг. Энэ тухай Лук номонд Есүс сайн санаатай хүмүүс үргэлж сайн үс бүтээдэг. Хар санаатай хүмүүс ямагт муу юм хийдэг. Хүн бүр бодсноо ярьдаг учраас та нар хүний яриагаар бодлыг нь мэдж, цагаан санаатныг хорон санаатнаас ялгаж чадна гэжээ. Итгэгч бүр зарим зүйлийг зөв хийж, заримыг буруу хийдэг. Энэ бол сүнсээр өсөж төлөвшөж байх үед байдаг л зүйл билээ. Бид Библийг уншаад ойлгохдоо алдаа гаргаж болох юм. Цаг хугацаа өнгөрч, улмаар бид ертөнцийн эзний үгийг сайн мэдэх тусмаа илүү сайн ойлгодог болно. Гэхдээ олныг өөртөө татсан удирдагч, эсвэл хэн нэгэн нэр хүндтэй багшаас болоод хоёр хүн түгэж барахгүй сүм хүртэл Библийн буруу сургаалын үрхэнд орж мэхлэгдсэн тохиолдлууд байдаг. Матай номонд Есүс иймэрхүү багш нарын муу сургаал нь хүнийг муу зан авиртай болгодгийг дурдаад биднийг тэднээс ингэж сэрэмжлүүлсэн байна. Бусдыг буруугаар сургадаг хүмүүсээс болгоомжлогтун. Тэд хоньны арьс нөмөрсөн чон мэт. Тийм хүмүүс үргэлж муу юм хийдэг. Модыг үр жимсээр нь таньж болохын адил тэдний хийсэн ажлыг үзээд хэн болохыг нь амархан таньж болно. Тансаг сайхан усан үзэм, инжир жимс өмхөрсөн модноос ургахгүй. Муу модноос муу жимсэл гарна. Үүний адилаар сайн хүн сайхан зантай, муу хүн муухай зантай байдаг. Үр жимс муутай модыг цавчин шатаахан зөв. Үүнчлэн ертөнцийн эзэн үйлс муутай хүмүүсийг заавал шийтгэнэ гэжээ. Тухайн сургаалыг хуурамч багш заав уу эсвэл санаандгүй алдаа байв уу гэдгээс хамаарахгүйгээр эцсийн үр дүн нь адилхан байдаг. Энэ нь ихэвчлэн эвдэрсэн зан авир буюу ертөнцийн эзний үгэнд хандах зөв хандлага алдагдсанаас үүдэлтэй зан авир юм. Үүнтэй холбоотой нэг жишээ үзье. Өсвөр насндаа юунаас ч илүүгээр Библийн бүх зарчмын дагуу амьдрахыг хүсдэг байсан нэг найз надад байдгийг. Тэрээр их эзэнд хайртай болохоор амьдралынхаа бүх хэсэгт түүнд найдаж амьдрахыг хүсдэг байлаа. Гэтэл найз маань өвчин тусч үлдсэн бүхэл амьдралынхаа турш өдөр бүр им уух шаардлагатай боллоо. Им уухгүй бол эрүүл мэндэд нь ноцтой аюул учирч улмаар үхэж ч магадгүй гэж эмч түүнд сануулсан байна. Хэрв ертөнцийн эзний эдгэх хүчинд хангалттай итгэж чадвал их эзэн түүнийг эдгэж улмаар дахиж им уух шаардлагагүй болно гэдэг сургаалыг сонсох хүртэл найз маань эмээ уусаар л байлаа. Тэгэд найз минь энэ сургаалтай холбоотой ишлүүдийг судалсан. Анхандаа түүнд заасан сургаалтай таарч байгаа мэт санагджээ. Хэрв түүнд хангалттай итгэл байвал ертөнцийн эзэн түүнийг эдгэх юм. Тэгэд ч тэр их эзнийг туйлын ихээр хайрлаж амьдралдаа улмөр үлдээхээр Библийг дагж байсан болохоор нөгөө сургаалыг нь үнэн гэж хүлээж авчээ. Үннийг хэлэхэд найз минь тэр сургаалыг үнэн гэдэгт туйлын их итгэлтэй байсан болохоор бүх юмээ хамж аваад жорлонт хийгээд урсгалчжээ. Энэ бүхэн нэг их бодлогой түүнийг эмнэлэгт хүргэснээр л дууссан. Тэр бараг үхэх шахсан. Аз уулахад нэг их оройтойгүй байхад нь эмч нар түүнийг эмчилж чадлаа. Гэвч найз маань буруу сургаал дагсныхаа уршгийг амсаар л байна. Дөнгөж өсвөр наснд нь эмч нар түүнд яаралтай хагалгаа хийж бүдүүн гисийг нь тайрч авсан. Найз минь эдгэрснийхээ дараа Библийг дахиад л судалсан байна. Библийг илүү анхааралтай уншиж судлаад түүний заалгасан сургаал нь үнэндээ бол Библийн зарчим биш. Зөвхөн тохирох хам сэдвээсэн салгаж авсан учраас алдаа болж хувирсан хэсгэл байсан байна. Гэхдээ энэ бол түүний амийг авах төгсөн алдаа байлаа. Тэгэхээр энэ бол буруу сургаал хүнийг хэрхэн болчимгүй шийдвэр гаргахад хүргэдгийн зөвхөн нэг жишээ. Хэдийгээр энэ нь зөвхөн нэг жишээ боловч иймэрхүү сургаалыг байнга заадаг олон сүм байна. Энэ бүхэн ихэвчлэн хүмүүсийг тэнэг шийдвэр гаргах буюу бодит байдлыг үгүйсгэхэд хүргэдэг. Тэдний чин сэтгэлийн итгэлийг нь ашиглаж мөхөл сүйрэлд хүргэдэг нь хамгийн муухай явдал юм. Алдаатай онол сургаалыг дагаж бий болсон итгэгчдийн бүлэг эсвэл сүм нэцтэй гол төлөв сүйрсэн амьдралыг л бий болгодог. Энэ бол нэг л жишээ юм. Гэм ямар ёрын муухай болох юм. Гэмт амьдралаа орхих шаардлагатай гэдгийг заадгүй сүмийн итгэгчдийн дунд садар самун явдал хүсээгүй жирэмслэлт жирийн хэмжээнээс илүү их байдаг байна. Ядуу дорой хүмүүстэй туслах үүргээ мартсан сүм гол төлөв бусдыг хайрладаггүй, өрөвч нинжин сэтгэлгүй харагддаг үлээ. Эрэгтэй эмэгтэй ямар ч хүн Христтэй нэгдэж өсөж төлөвшхийн тулд сүнсээр төлөвшсөн сүмийн 12 чухал онцлог шинжийг өөртөө агуулхыг хичээж буй тухайн орон нутгийн итгэгчдийн бүлгийн нэг гишүүн болох ёстой. Сүнслэг төлөвшөлт хүргэх эдгээр 12 онцлог шинж нь сүм болон хувь итгэгч хүнийг итгэлийн хувьд урмыг нь хугалж болох бодол хуурмгаас алдаатай онол сургаалаас хамгаалж чадна. Сүнсээр төлөвшсөн сайн сүмийг одоо миний бодлоор үйлчлэлийн багаар л юм хөндлөх байх гэж боддог. Тэнд цуглаж байгаа мэдээж итгэгч хүмүүс тэгээд ахалж байгаа ахлагч бас бид нарыг удирдах байгаа пастор төлөвшүүлдэг гэж боддог. Сайн сүмийг бурхан өөрөө бүрдүүлдэг байх гэж би боддог. Яагаад тэгэхээр бурхан өөрөө тэр хүмүүс